Мангсап, үзэгчдээ бүх төрлийн өрөө танхимуудыг тохирсон дууд өрсний өндөр дэхэн зовхи минимал шийдлүүд Мангсап брэнд байдгийг мэдвгүй. Офисын open space, хурлын өрөө, лекцийн залаас эхлээд VIP boardroom, чуулганы танхим, шоурум болон үйлчилгээний зал, хяналтын өрөө, тэрч байхгүй хөл хөдөлгөөн ихтэй дотор болон гадна задгай талбай, спорт барны эрч хүчтэй мэдрэмж хүртэл. Макса бол дууд өрсний гайхалтай шийдэл юм. Гайхамшигтэй дэлгэцүүдээр орон зайгаа гэрэлтүүлж, Teams болон Zoom-аар баталгаажсан шийдлүүдээр хамтын ажиллагаагаа илүү хурдан бүтээмжтэй болгоорой. Таны төсөөллийг Мангсап бүтээнэ.